Тавин ч юм гэж. За ямар ч хэрсэн энэ чуулган завсарлагаас өмнө эрүүл мэндийн сайд, эрүүл мэндийн салбарын хамт олон хийж байгаа ажил цааш давхар арга хэмжээнийхээ талаар байнгын хороондоо ингэж мэдээлэл өгч байгаа нь маш сайн байна, зөв байна. Бас хийж байгаа ажлууд байна. Зорилт тавьж байгаа. Зүгээр харж байхад нөгөө өдөр тутмын гал унтраах ажил илүү их цаг гаргаж анхаарлаа хандуулаад байгаа нь ажиллагдаад байна шүү. Тийм учраас бас энэ эрүүл мэндийн салбарыг ер нь бүтцийн хувьд дунд болоод урт хугацаанд тогтвортой байх цаашлаад бие даасан чадвартай болох тал дээр одоо л та бидэнд хийх боломж байгаа шүү. Тэнд битгий цаг алдаараа гэж хэлмээр байна. Тэгэд сайн харж байхад бол ингээд нэлээд юм сайжрал яваад байгаа юм шиг л харагдаж байна л да. Сайжирч байгаа юмч байгаах бас саад бэрхшээлтэй юм нэлээд их байгаа нь иргэдийн бидэнд хандж байгаа гомдлоос харагдаж байгаа. Жишээл үе үеийн вирусын халдвар чинь буурахгүй байгаа даа. Энд дээр гомдол маш их ирж байна. За сүүлийн үед гарч байгаа осл гэмтэл бол бүр дийлдэгэ байлаа. Гэмтлийн имлэг ачаалаад байгаа хэвчэн одоо хүмүүс нь хаана орохоч мэдэхгүй ингээд байж гэнэ гэдэг. Тэгэхээр иймэрхүү зөвлөлтэй бас жоохон анхаарлаа хандуулаад тэр имлэг нь ачаалаад дийлэхгүй байгаа бол өөр бус юм руу чиглүүлэгч гэдэг юм уу. Энэ тал дээр бас бодит мэдээлэл амаар байна. Яг гэвэл сүүлийн үед хоёр чиглэл ялангуяа энэ халдварт вирус, дохвчин, за осл гэмтэл энэ гур бол эсвэл нөгөө эхлэгчний хэлсэн шиг үндэсний эмгэнэл гэдэг юм шиг асуудал болчиход байна гэдэг ааш. Тэгэхээр энэ мэд төр бие саяас мэдээлэл багал харлаа л да. Тэгээ энэ дээр бас тодорхой мэдээлэл өгнө үү гэж хэлмээр байна. А нөгөө талаас тэр нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр хийж байгаа ажил гэж энэ бол айгүй чухал чиглэл. Гэтэ нийслэлийн хэмжээнд бол сая би мэдээлэл харж байна. А яг хөдөө орон нутгата энэ дээр юу хийсэн бэ? Нөгөө эмнэлгийн тусламж үйлчилгээний чиглэлээр хийж байгаа ажлууд маань орон нутг руу яаж чиглэгдэж байгаа? Тэгээ энэ асуудал дээр бас аль нэг тарж жоохон том харж ажиллах хэрэгтэй болоо. Тэгээ энэ дээр бас хийж байгаа ажлыг сонирхмоор байна. А 3 дахь миний нэг хамгийн их анхаарал татаж асууя гэж байгаа зүйл нь юу юм бэ гэхээр энэ бас хэвлэл мэдээлэл хинж байна. Энэ зургтарч явж байгаа эрүүл мэндийн сайд бас нэг зөв мэдээлэл энэ банк орныхоо гишүүд болоод хүмүүст өгчүүл зүгээр юм болов энэ хармони эмтэй холбоотойгоор одоо ганц аймагт татвараас чөлөөлөө тэгээд нэг их хурлын гишүүний нэр бариа тэгээд тэр бүм гаруй төгөргийн асуудлыг шийдээд ингээд явж гээ. Гэтэл энэ өвчнөөр өвчилсэн эмзэг бүлгийн хүмүүс маш их байна. Монгол улс 21 аймагт нийслэл Улаанбаатар хот өнөөдөр энэ өвчлөөр өндөрт явж гээ. Гэтэл нэг аймгийн анхаарал бусад чиглэл рүү энэ явдггүй. Тэгээд бас энэ их хэмжээний мөнгө шийдэгдэх тухайн асуудал эргэдэд идэг, татвараас чөлөөсөн асуудал эргэдэд идэг. Юм бол бас шударга байх ёстой. Ялангуяа энэ эмнэлэг нийгмийн эмзэг бүлэг тэр хүртэж чадахгүй байгаа хүмүүст очих ёстой. Тэр тал дээр чи яаж анхаарч ажиллаж байна? Энэ тухай яг бодит мэдээллийг энэ банк орныхоо гишүүдэд өгөөчэй гэж би хэлмээр байна. А сүйдэн зүгээр санал гэж нэг юм хэлэхэд сая сайдын мэдээлэл сонсогдлоо тэр эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөрийн хүрээнд Чингэлтэй хаан улд өргөт жишг эмнэлэг барих энэ ажил төлөвлөгдөөд явж байгаа гэсэн энэ бол маш сайн байна. Энд бас би үнэхээр талархаж байна. Тэгээ Чингэлтэй дүүргээ сонгогдсон гишүүний хувьд энэ жишг эмнэлгийг дүүргэтэ барих ажилд анхаарч хамтарч хяналттай гэж ажиллах болно. Тэгэхээр бас мэдээлэл өгөөд энэ тал дээр гишүүнийхээ хувьд надаас ямар дэмжлэг хэрэгтэй вэ? Би өөрөө ч гэсэн бүр шууд ингээд асуудалгүй орж ажиллах болно гэдгээ хэлмээр байна. Тэгээ энэ хөтөлбөрийн хүрээнд яг энэ жишг эмнэлэг барих асуудал Чингэлтэй хизээ эхлэх үү? Эхлэх төсөв нь юу вэ? А энэ эхлэх ажил нь бэлэн болсон уу? Энэ дээр надад бас тодорхой мэдээлэл өгөөч гэж асуумаар байна. За цог цэсгсэд. За оюун чимэг гишүүндээ баярлалаа. А ер нь бол манай эрүүл мэндийн салбарын хэмжээнд одоо тодорхой бодлогын хүрээнд оюун чимэг гишүүн бол байнга одоо саналаа хэлж итэл да. Тэгэхэр зэрэг танд бол үнэхээр бас баярлалаа гэдгээ дахин хэлье. За таны түрүүний хэлсэн зөвлөмжүүдийг бид нар хүлээж ажилдаа хэрэгжүүлнэ. Тэр гал унтраах ажил бол эрүүл мэндийн салбарт бол хамгийн их байдаг юм байна. А хайрын цагаа хэрэггүй дэми юмд их үрж байгаадаа яг тантай адилхан санал нэг байгаа. Тухайлбал одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр буруу зөрүү ташаа мэдээлэл өгөөд тэрийгэ тайлбар хийхгүй бол иргэд маань бас зөв ойлгохгүй энэ байдлаас болоод иргэдийн дунд бухимдал үүсэх юм уу? Зүв бус асуудлууд гарах вэ гэж ингэж санаа зовж бас энэ дээр нь ажиллах цаг гарах юм аа. За яг орон нутг руу хийж байгаа ажлуудын хувьд бол төрүүчийн ялангуяа одоо энэ халдвар төвчний ихсээд байгаа асуудал дээр за орон нутг руугаа чиглэсэн ямархан ажлууд хийж байна гэж асуужин. Тэгэхээр энэ бол орон нутг руу чиглэсэн асуудал бол хамгийн чухал тулгуур асуудал.
Өнөөдөр анхан шат болон хоёр шатлын имлэгээ бид нар бэхжүүлчих юм бол өнөөдөр Улаанбаатар хотын төрөлцсөн мэрэглүүдээр ингэж оволцоод байх ямар ч шаардлагагүй иргэд мэн чирэгдэл үүсгүүлээд байх шаардлагагүй болчихоо. Тийм учраас орон нутгийнхаа эмч нарыг чадваржуулах чиглэлээр бид нар 14 хоног тутам теле хурлуудаар хичээл зааж байна. Чиглэл чиглэлээр төрхн төрхн хүүхтэн хүүхтэн гэд ингээд за ингээд яваад ирэхээр зэрэг энэ байнгын сургалтууд бол явагдаад ирэхээр бид нарын нөгөө тэнд байгаа онцлогооны төвшин Улаанбаатарын 3 дахь шатлын онцлогооны төвшний хоорондын ялгаа гарах юм. Тэгээ үнэхээр одоо онц тогтохгүй юм уу? Онцлогдохгүй хүмүүсийг бол профессорын баг нь телемедицинээр зөвлөгөө өгөөд Улаанбаатар хотод ирэх шаардлагатай бол ирж байгаа. Ирэх гээд ирж байгаа хүмүүсийн Улаанбаатар хотод онгоцоор ирэхэд 3 хүний суудл төлж, суудлын мөнгө төлж онгоцоор ирдэг байсныг нэг хүн дээрээ 98% хөнгөлтөөр зам тээврийн сайдтай ярилцаад энэ тушаалыг зам тээврийн сайд гаргасан байгаа. Өнөөдөр Баян Улгийгээс намайг Баян Улгийн дээр ажиллаж явах тэлжсэн. Бид нар 3 хүний зардал төлж ирдэг. Дээрээс нь Улаанбаатар хотод айл гэр ингээд маш их зардал гарах юм аа. Тэгэхээр энэ дээр асуудлыг шийдэж өгөөч гэж хэлсэн. Тэгэхээр улсын хэмжээнд энэ бодлогыг бол баримталсан байгаа. Тэгэхээр 3 биш одоо 98 чи 2% өөрөөр хэлбэл амьд атглаа өгөөл Улаанбаатар хот хүнд өвчтөн, хэвтрийн өвчтөн бол ороод ирэх ин боломжийг нь бол бүрдүүлээд өгсөн байгаа. За эмч мэрэгчнүүдэд ингэж бүрдсэн тоног төхөөрөмжүүдийн асуудал дээр бид нар хэдийгээр төсөв маань багч гисэн яг яаралтай тасламжийн юмд хуваарлт хийж байна. За хуваарлт хийгээд нөхөх юмнуудын олон улсын байгууллагуудын төсөл хөтлөрүүдийн юмнуудыг хийгээд өгчийн зарим нэгэн төсөл хөтлөрүүдийн хэмжээнд дахин төлөлтүүдийг хийж байна. Тэгэхээр бид нарт бас нэг хэцүү юмнууд бас байгаа мэл да. Тухайлбал одоо бид нар энэ цахим эрүүл мэндийн хүрээнд тэр хин гişүү асууж ийн тээ Батөмөр гişүү асуулаа л да. Тэгэхээр бид нар ийм зарим нэгэн төсөл хөтлөрүүдийн доторх дахин төлөлтүүдийг бол сайдын хувьд бол би шахаж хийлгэж байгаа. Нин уугүй хэлгээд. Тэгээд тэр юу байд байна вэ гэхээр зарим нэгэн төсөл хөтлөрүүдийн энэ хурал зөвлөгөө, семинар, уулзалтуудын юмнуудыг онлайн хийлгээд тэндээс гарсан мөнгүүдийн энэ орон нутагт нь тэр тусламж үйлчлэгээ үзүүлэх, анхны тусламж үйлчлэгээ үзүүлэх тоног төхөөрөмжүүдэд зарцуулах чиглэлээр бид нар сая гэхэд төрөм төгрөг гаргаад авсан. Тэгээд энэ орон нутгуудынхаа арга хэмжээнд дэр зохицуулалтаа хийе гэд ингээд явж байгаа. За байшин барилгын хувьд бол Азийн хөгжлийн банкны сая Азийн бүсийн хариуцсан захирал нь ирсэн. Энэ захирлын уулзалт бол нэлээд амжилттай болсон. Манай энэ урт хугацааны төсөл хөтлөрийг хэрэгжүүлэх чиглэлээр хамтарч ажиллая. Энэ насжилт ихтэй аймагуудын эрүүл мэндийн салбарын барилгууд, засвар үйлчилгээнүүд энэ бүгдийг бол одоо манай санхүүжилт дээр хийх боломжтой гарцууд бол байна гэдгийг бол хэлсэн байгаа. За нөгөө тэйгүр бас бид энд хувийн хэвшлийнхаа байгууллагуудыг дэмжиж бага хүүтэй зээл олох чиглэлээр бас төсөл хэрэгжүүлж ажиллая гэж ингэж тохирсон байгаа. Ингээд ирэх юм бол бид нарт бас гарцууд бол байгаад байгаа. Ер нь бид манай яам бол эрүүл мэндийн яамнаас төсөв бага байна. За бид нарт ийм их хэмжээний төсөв хэрэгтэй юм байна. Тэгвэл энэ төсөл хөтлөр явахгүй байна гэж нэг ч үг хэлэхгүй байгаа. Боломж бол цогц цэгсэдийн минутыг нэмээд өгчих нэг. За тэгээд энэ осол гимтэлтэй холбоотой асуудал дээр нэлээд ачаалттай байгаа учраас гимтлийн имлгийг хоёр ээлжинд оруулсан байгаа. За дүүргүүд дээр осол гимтлийн пунктууд хуучин байгуулагдсныг зарим нь ажиллаа, зарим нь ажиллахгүй байгаа даа. Чингэлтэй дүүрэг дээр ихэд тэр хойтлын 2 дугаар байран дээр нь ажиллаад тэгээд үйл ажиллагаанууд тогтмолжоогүй байгаа даа. Эднийг тогтмолжуулъя гэдэг асуудлыг нийслэлийн эрүүл мэндийн газрын даргатай яриад тохироод явж байгаа. За энэ Кувейтийн сангийн тусламжаар төлөнгийн төв маань ашиглалтанд орчих юм бол боломж гарч ирж байгаа. Баруун бүсийн аймаг болон Баянзүрх дүүргийн имлэгийн гимтэл ослыг цэргийн төв имлэг дээр авах чиглэлээр хоёр яамны сайдын санамж бичигт гар үз зурхад бэлэн болцсон байж байгаа. Ингээд ирэх юм бол бид нар осол гимтэл дээрээ бол нэгдүгээр боломжийн ачаалалтаа явж хулуу. А нөгөө тэйгүр энэ осол гимтэл гаргаад байгаа хүмүүстэй яаж одоо хариуцлага тооцох вэ? Зам тээврийн яам гэхэд одоо өнөөдөр осол гимтэл гаргахгүй тэр замын уулзвар тойрог тэр санамжууд бүх юмнуудыг бол одоо гамбат сайд хийгээд энийгэ хэрэгжүүлээд явж байгаа.
тодорхой хэмжээгийн осл гэмтэл маань бол буур хулуу гэж ингэж бас бодож байгаа. За дохбилгийн замын өвчний асуудал энэ бол хүнд байгаа. Энэ бол үнэхээр хүнд байгаа. Сая тэр дахин хуваарлтууд дээр бас энэ дээр бид нар нөгөө анхан шатны онцлогооныхын асуудлуудыг зардлын тавьж гисэн. Дахин төлөвлөлтөн дээр нэмж гисэн. Глобал сангаар явдаг, дээрэс нь дахиад нэмээд гисэн. Тэгээд өвчлөл ихтэй 6 аймгийг мөн элэгний C вирус ихтэй 6 аймгийг анхан шатны онцлогоогийн саяны тэр төслийн глобал сангийн төслийн дахин төлөвлөлтөөр бид нар эхнийхээ таних шинжилгээгээ хийгээд авна гэсэн ийм зорилготой төлөвлөгөөтэй явж байгаа. За хар оны эми асуудал дээр би нэлээд тайлбар өгчихё гэж бодож байна. Энэ нийтдээ эрүүл мэндийн яам 5 төрлийн хар оны эмийг бүрдгэсэн байдаг. Бүртгээд энэ бүртгэлийн эмүүд маань үнэн ян зүр. Тэгэхээр энэ ян зүрийн үнэтэй эмүүдийг бид нар тодорхой хэмжээгээр эрүүл мэндийн даатгалаас хөнгөлөх үндэсний зөвлөлт хорооны хурлын шийдвэр гарсан. Тэгэхээр энэ болгоноос 210 сая төгрөг хөнгөлөгдөд ирэхээр хамгийн бага үнэтэй эм гэхэд нэг 80-90 сая төгрөгөөр борлуулалт хийх боломжтой, хүн худалдаж авах боломжтой болчихж байгаа. Нэг 100 сая төгрөгөнд багтахаар болчихж байгаа. Тэгвэл бид нар яг энэ чиглэл дээр тодорхой хэмжээний төсөл хөтөлбөрүүдийг бас явуулчих боломжтой гараад ирж байгаа. Энэ шин санаачлалуудыг л бид бүгд хамтдаа шийдвэрлэнэ. Энэ санаачлал гаргаад тэгээд санхүүжилтийн олоод ингээд хийчих юм бол бас бид нар энэ боломж бол байгаа. Яг энэ жишгийг бол сая Архангай аймаг үзүүллээ л дээ. Баатар бүлэг гишүүн бол энийг зүгээр би харахтаа 7 сараас сонгуульд өрсөлдөхөөс өмнө энэ асуудлуудыг яриад явж ирсэн юм байна гэж харж байгаа. Тэгээд 7 сард энэ хүмүүстэй нь уулзаад тэгээд энэ гэрээ хилцлээ хийгээд тэгээд ирсэн бичиг нь бол ерөөсө ирсэн алан бичиг нь бол Монгол улсад 30,000 ширхэг хүн тун ийм юм явууллаа, ийм явууллаа. Энэ бол Архангайнгийн хүн амд хүрх юм а гэдээ бүр Архангай гэж тодруулаад биччихсэн. Ингээд бичиг нь ирсэн. А надад Баатар бүлэг гишүүн 2 удаа, засаг дарга нь 2 удаа алан бичиг явуулсан. Засгийн газрын хуралдаанаар тэр таниулах шинжилгээнийх нь мөнгийг гаргаж өгөөч гэсэн. Өөрөөр хэлбэл тэр хурдвчилсан аргын тестээр хийх шинжилгээ дээрээс нь нөгөө вирусийн тоолох шинжилгээ хоёрыг хийж өгөөч гэдэг тэр тэрүм 1.2 тэрүм 1.1 тэрүм төгрөгийн эмийг сошиал дээр тавиад байгаа. Энэ бол тийм бичгийг би засгийн газрын хуралдаанаар оруулж хилцүүлэх шат. За